За шинээр төлөвлөгдөх гэж байгаа Батэрдэн цайд ажлын амжилт хүсье. Дорч байгаа хүмүүс бол бас их бодлоонтой юм байлээ шүү. Та бодит мэдээлэл авч яг өөрөө явж ажлынхаа гүнд орж ажиллаарай. Мод үнэтэй байгаа учраас шахмал түлш шаваад байгаа юм, тийм учраас утаатай байгаа юм. Удаан шатаахын тулд уугуул шатаагаа байгаа учраас утаатай байгаа юм. Хэрэглээ хоёр дахин нэмэгдсэн учраас утаатай байгаа гэдэг нэг тийм ард иргэдийнхээ доромжилсон өөрийнхөө нэг ажил албан тушаалыг авч үлдэх гэсэн нэг аргаа варсан хүмүүсийн тайлбартаа итгэж болохгүй шүү. Утаагүй байлгаж болж исэн, эндээс хүүтэн байхад болж исэн. Тийм учраас бодит шалтгааны нолж энэ байгаль орчны аюулгүй байдал дээр л онцгой анхаарах хэрэгтэй. Хоёр дахь асуудал зөвхөн утаач биш, хөрсний бохирдол, агарын бохирдол, за тэгээ ундны усны их үүсвэрийн бохирдол их байгаа. Энэ бүгдийг одоо цэвэрлэх янзлах хэрэгтэй. Хамгийн чухал зүйл бол одоо энэ туулгол дагуу бууцсан байхан амралтын газрууд бий. Ундны усны их рүү шиха бууцсан. Тэрийг зайлуулахгүйгээр цааш Улаанбаатар хотын ундны усны их үүсвэр хэцүү болно шүү. Энийг анхаараарай. Энэ хоёр хөрштэйгээ хамтран ажиллах тал дээр нэлээд жоохон онцгой анхаармаар байгаа юм. Ялангуяа Монголоос их авдаг одоо газрууд байгаа. Инсэн мөрөн байгаль далай. За тэгээд энэ галуут нуур амур мөрөн гээд энэ усны хундны их буюу одоо ойн сан бүхий газруудаа хамтран одоо хамгаалах энэ тал дээр тухайн одоо орны шинжилгээ хааны байгууллагуудтай нэлээд сайн хамтарч ажиллах шаардлага хэрэгцээ байгаа юм аа. Тэгэхгүй бол бид нар тэрийгээ үүсэхгүй жиж ихнэ байхгүй, ладган байхгүй гэдэг зарчим байгаа учраас энийг бол нэлээд анхаарч ажиллах шаардлага хэрэгцээ байгаа. За гурав дахь нь би танд нэг л зүйлийг захих гээд байна. Тэр нь юм бэ гэхээр зэрэг энэ дархан цаастай газар нутаг, тусгай хамгаалалттай газар нутаг, байгалийн нөөцийн газруудаа жоохон анхаарал давж хамгаалаарай. Улс төрчдийн болон ашиг сонирхолтой хүмүүсийн ирэх ашигт ороод тэгээд нүүглэгэн суулгана, татан буулгана, тусгай хамгаалалтаас гаргана, алт баялагын ухна гэдэг ийм байгаль орчны сайд ярьж орж ирж болохгүй шүү. Би таныг томилгохдоос өмнө хэллээ. Энэ бол нэлээ хатуу ярих барих хэвээр зарчим шүү. Тэгэхгүй бол бид нар сүулт нь бол алтаар төлөөш нэмэргүй ийм хохирол амсна. Танай өмнөх сайд бол бас ийм байдлаар орж ирж исэн. Говь-Алтай аймгийн одоо Алтан өвөр говийг зүүн гарын гов болгоно гэж нэрийг өөрчлөн гэж орж ирээд дээр нь тэнд байдаг одоо 204 төрөл зүйлийн 13 овгийн ийм нарийн одоо урмгал амьтны хамгаалалтаас гарах асуудал. Тэнд хамгаалж исэн хүмүүсийг нүүлэх тухай асуудал. Тэнд байж байгаа ховор эми урмгалуудыг одоо устгах тухай асуудал руу орж ирөөс болохгүй шүү. Маш ховор байгалийн амьтад байгаа. Тэр амьтад бол одоо байгалийн зоо парк гэж нэрлэгдэв. Байгалаасаа байгаа зоо парк. Энэ дээр одоо тэгээд бомб нээн, ухан тэнхэн улс орны эдийн засгт хэрэглэн гэдэг ямиг таны амнаас би сонсомооргүй байна. Тийм учраас та ийм асуудлуудыг оруулж ирж болохгүй шүү гэдгийг би бас танд хэлмээр байгаа юм. Энэ дээр бол онцгой анхаар цааштай ажиллаарай. Ялангуяа тусгай хамгаалалтын газар нутгаа өргөдөх болохоос биш, бид нар устгаж болохгүй юм байна. Ингэж болохгүй гэдгийг одоо Баян хонгорын ард иргэд харуулж шít. Жагсаад нэгдээд бидэрт бэлчээр хэрэгтэй байна, бидэрт ус хэрэгтэй байна, бидэрт амьдрах орчин хэрэгтэй байна гэж ард түмэн хэлж байгаа юм аа. Тийм учраас байгаль орчны сайд байгаль орчны хамгаалалт тал дээр онцгой анхаараарай гэдгийг бас би танд хэлмээр байна. Тэгээд ажлын амжилт хүсье. Бөхчлөөний